Ардын жүжигчин Самандын Жавхлан Монгол тансаглал уран бүтээлийн тайлан тоглолтоороо Дархан аймгийн үзэгч сонсогчдтойгоо уулзлаа. Уг тоглолтыг үндэсний үйлдвэрлэгч Апудери компани дэмжин хамтран ажиллалаа. Над дээр янз бүрийн тутраг мутраг сурталчлаад өгөөч. Одоо дааж давшгүй их юм өгье хамтръя гэсэн зөндөө л саналууд ирдэг. Би хамгийн түрүүлээд миний эх орноос үндэсний маань үйлдвэрлэлээс залуучуудын тэг хөлс хүч хөдөлмөр өртөг шингэсэн ийм бүтээгдэхүүн хамгийн түрүүнд одоо аль нь вэ гэвэл би одоо их нүүдлийгээ сонгоод ингээд хамтарч ажилладаг. Хамгийн түрүүлж л одоо эх орныхоо хөрс шорооноос үүссэн зүйлийг л би одоо эрхэмт үздэг гэсэн үг л дээ тий. Монгол тансаглал тоглолтын үеэр хамгийн өндөр настай үзэгчид хүндэтгэл үзүүлж, үндэсний үйлдвэрлэгч Апудери компани их нүүдэл сүүний бүтэн жилийн хэрэглээг бэлэглэлээ. Их нүүдэл сүү бүтэн нэг жилийн хэрэгцээ. Нас одоо 88 та. Да ээж нь баярлалаа. Тэгээд замтай баяр хүргэж байгаа гэж хэлээ. Тоглолтын үеэр дуучин Жавхлан Монгол залуусын хүч хөдөлмөрөөр бүтсэн их нүүдэл брэндтэй хамтарч ажиллаж байгаадаа таатай байна гэдгээ илэрхийлж байлаа. Их нүүдэл сүү нь тогооны өрөм загсааж болдог 3.4% тослогтой гэдгээрээ бусад адил төрлийн бүтээгдэхүүнээс ялгарах онцлогтой юм а.